Сайн байцгаана уу? X MAP 2 шоунд тавтай морил. Та бүхний өөрийгөө танилцуулъя. Би бол X MAP хотыг удирдагч, хотын дарга, хөдлөгч Ганзор гэж байна. Та бүхэн миний удирдлагын дор байх болно. Та бүгдийн унтаж сэрэх, идэж уух тэмцээний даалгавар бүрийг би хариуцна. 1. 9 оролцогчид 3 3-аараа 3 багт хуваагдах болно. Нийт 8 үеийг давах болно. Тэмцээн тус бүрээс 3 оноо цуглуулна. Тухайн өдөрт оноо аваагүй баг шийтгэлтэй. Хэрвээ шийтгэлээ биелүүлж чадаагүй тохиолдолд багаас нэг оноо хасна. 8 өдрийн турш нэг ч хүн гар утас хэрэглэхгүй. Тэмцээн явагдаж байх хугацаанд хэн нэгэнд санаатай болон санамсаргүйгээр сэтгэл санаа болон бие бялдрын хохирол учруулахыг хориглоно. Тэмцээний эцсийн мөчид ялсан баг 15 сая төгрөгийн мөнгөн шагналыг авах болно. Аа, борцоо борцоо. 15 сая төгрөг энэ Багаараа энийг аваад гарах юм шүү дээ. За борцоо. Нэг бариад үз. Шир шир шир. Чимсийн толгой бүр байш бүрэлдүүлж авч болно шүү дээ. Наашаа авчихсан юм байна. Оролцогчид маань гар утсуудаа энэ сейфэнд хийгээд энд байгаа 9 картны хамгийн доод талын 3 эгнээнээс нэг нэг картыг сонгож авах болно. Ма. За хуйлаа нэг юм. Та хоёр 5 саятай болчих. За гурлаа очижээ. За гурлаа 5 саятай болчих. Гурлаа очиж. Жамбатайгаа за дүүтэй. За за. За манай хоёр За за. За ингээд Ингээд шууд тодорхой болчихлоо тий. шууд тий. Ингээд X MAP шоу албан ёсоор эхэлж байна. Багууддаа амжилт хүсье. За амжилт. За. Залаад өгнө өстө манайхаа. За ингээд багуудаа та бүхнийг баг багаараа өрөөндөө ороод 15 минутын дараа оройн зоогон дээр бид та бүхнийг хүлээж байна. Оо, ямар гоё өнөртөж байна. За за за. За сайн уу за оройн мэнд оройн мэнд. За баг багаараа сууна өстой За одоо баг багаараа суугаарай. За оройн мэнд. За бүгд л адилхан хоол. Вау, манай оролцогчид ямар гоё харагдаж байна. За манай багийнхан ингэж За манай багийн хоёроо. За манай хоёр. Сууц. Ямар За хотын даргын хажууд суучвал яад юм бол. Оо, болно болно болно. Одоо бол чөлөөтэй. Яг тэгэхээр манай хотын анхны та бүгдийн X MAP 2 шоуны анхны оройн зоог ингээ эхэлж байна. Тэгээд та бүгд маань баярын зоог хамтдаа сайхан байх болтугай. Баярлалаа. За одоо энэ хэсэг бол сайхан бүгдээрээ хоол идэнгээ ярьж хөрөөд бас бие биентэйгээ гоё халуун дотн яриа өрнөлцгөө шүү дээ. Гоё танилцацгаагаа тухтай сайхан танилцацгаая. Би яагаад талх заримд нь юутай байгаа юм? Зүгээр үстэй. Зүгээр. Бас нэг юм явж байсан Ямар муухай санагдав. Одоо сайн идэж байгаа, тэгээд цаашдаа одоо яах вэ гэж. За юу ч гэсэн та бүгд бас сайхан хооллоо зооглоорой. За баярлалаа. За албан ёсоор байгаа амжилт хүсье. Окей. Атар талх өөр бүтнээрээ явж ш дараа. За идэж нэрээ зүгээр. Найдаа бол бас бараг цэргийн алба хаацсан хүн шүү дээ, тий. А идэхгүй бол нэг юм болох. За сайхан хооллоорой. За сайхан хооллоорой. За сайхан уулзгаарай. Нэг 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 идэж эхлэхийг хараа шүү. Зүгээр зүгээр сте ямар ч юм байхгүй шүү, 50 идэцгээгээрэй. За үнэн биз дээ ганцаахаа. За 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 идлээ шүү. Аймар болсон ёо. Шинэ дугаар. Тэгснээ энд happy birthday гэж бичдэг. Энэ юу болоод байгаа юм бэ? Зүгээр аймар ноотой байна. Зүгээр л эдэлтэй зөөрэй яасан. Харин нэг юм харин тий. Тэгэхээр хоолоо бараг идээгүй баг нь 3 хоног авах магадлалтай шүү. Би танд хэлсэн шүү. Та нар сайд ид. Ийм их их борцтой юу гэнэ. За тийм ээ тийм хоолны тэмцээнд орж байгаа биш эдийг. Яаж бэ идэд. Ямар жин асах те. Үгүй одоо хараа. Энд ингээд бид нар ингээ хооронд нь өрсөлдүүлэх гэж байна штэ. Ингээд ийм оройн зоог могд энэ бол зүгээр өгөөж л байгаа заа. Юуны өгөөш? Энэ нөгөө манай энэ баяр хүч биш штэ. Жүжигчин болохоос өмнө өөрөө цагдаа байсан байхгүй юу? Тэрийг Тийм болохоор одоо нөгөө нэг юм цагдаа зам нь яваад байгаа байхгүй юу? Тавгүй байдгүй. Нөгөө мэргэжил нь бас нөгөө мэргэжил нь бас нөлөөлөд байгаа. Хаа урд байлуу? Яана хаа өгөөш нь өмгцээ байхгүй. Байхгүй. Ах нь бараг идээгүй би чи юм даагаа гарч. За. За ам олохгүй идэж. Өө энэ маань жижиг мжигч ямар аймар иддэг юм бэ. Хоол нойрондоо сайн бол аяндаа. Намайг 1 2-ын 3-аа и гэхээр Юу ч гарч. дараагийн хоолныхоо тагийг Хоёр хоол. зүгээр. Аха 1 2-ын 3-аа и. За та бүхэн байгаа. Даалгавар байна. Тийм ээ. Тийм л. Чайлаа шүү дээ. За задлаад уншаад өгөөрэй. За манай хоёр жижигээ эмэгтэй навчих юм. За. Олигтой даалгавар угаасаа байхгүй. Тэр нь За яруу талаар сайхан уншаад өгөөрэй. За юу гэж юм? За одоо яг юу гэсэн болоо? Бүгдийг нь ид гэж байна уу? Тийм байх үү? Ойлгомжтой. Хоолоо идэж дуусаагүй баг хасах нэг оноо. Хэлсэн шүү дээ. Ийхүү X MAF 2 шоу үргэлжилж байна. Үлдсэн хоолоо идэж барах 5 минутыг өглөө. 2 минут үлдсэн байна. 10 9 8 Нөө өнгө авахгүй яа. 7 Йоо бүүц. 6 5 4 3 Маа нэг алим авдаг гэсэн. 2 1 тэг цаг дууслаа. За баярлалаа. Албан ёсоор хэдүүлээ тавья. Хотын даргатайгаа оройн зоог барьсан та бүхэндээ маш их баярлалаа. Маш гайхалтай сайхан баярлалаа. Ийхүү X MAF 2 шоуны албан ёсны тэмцээн ийхүү эхэллээ. Эрхэм эрдэмтэд оролцогчдод баярлалаа. Сайхан амарцгаагаарай. Яг яг. Үнэн сайхан амрах нь үнэн юм уу даа. Одоо унтах юм бол нэг оноо. Өнөөдрийн X MAF 2 шоуны албан ёсны даалгаврыг бүх багууд хасах нэг оноодноос эхэлж байна. За бүгд Аа бүгд л адилхан хоёр хоёр. Цаашдын тэмцээн уралдаанд нь амжилт хүсье. Хазгай мацууч. Бид нар энэ байдлаар оноо авч чадахгүй. Биш бүгд ер нь оноо авах дандаа хассаар байгаад хасгаараа уралдаа. Гэхдээ ер нь бол тэмцээнгээр бас та бүхэн бас бодох хэрэгтэй. Яг тэгэхээр та нар баг болсон. Багийн оролцоо маш чухал. Гэхдээ манайх энэ хоолны хэмжээ ер нь бас овоо байна тий. Харин спагетти Энэ угаасаа нэг даалгаварлаг байгаа гэсэн тий. Тэгээ энэ талх малх юм хэрчээгүй бүгдээрээ Тийм тий. энэ угаасаа л нэг эвгүй байсан л та. Яас та нар тэгэл хоолндоо хорогдоод байгаа юм уу? Амрахгүй юм уу? Маргааш өглөө бас. Амрын амар тий. Амрах юм одоо түрүүлж босно босно гэхгүй. За баярлалаа та бүхэндээ баярлалаа. Сайхан амарцгаагаарай. Сайхан амраарай. Маргааш өглөө уулзцгаая. Аймар өлсөж орж Би дараа юм амар болсон. Үнэ хашир болж байна даа. Аймар дотор мохоо эргэж байна. Дотор мохоо эргэж. X MAF 2 шоу эхний өдөр амжилттай дууслаа. Маргааш тэднийг юу хүлээж байгааг бид мэдэхгүй. Хот ойрслоо.. X Maf хотын иргэддээ өглөөний мэндийг хүргэе. Анхаараарай, анхаараарай. X Maf хотын иргэд сэрээд 5 минутын дотор СИҮ-д уулзацгаая. Яа, ганцхан дууш. За дүүрээ сэрээрэй. Өө, сайн унтсан биш. Цаг хэд? 3-аас Утсаа хайцнаа чи. Тэр утасгүй мангар их унтцсан бас тий. Шууд унтсан. Өө энэ юу юм? Аа нөгөө юу нэг хэзээ юм ороод ирсэн. Мэдэхгүй эдгээр аймар. Тэр бол бүр сурчихсан юм тий. Энэ ямар том юм бэ? Энэ надад яахгүй шүү дээ. Чи энийг өмсгөө. Өө энэ чи юу шүү дээ. Багийн өнгө нь юм байсан шүү дээ. Нэг хөшин байж байгаа өрөө дээрээ. Одоо хоёулаа чи эсрэг баг шүү дээ. Нэг өрөө дээр чи. Одоо шууд өрөө дээрээс юу Ямар вэ? Эсрэг багийн хүнтэй алах гарч та жоохон юм жижиг хоол алхаж байгаа. Муухай ногоо юм. Чиний өнгө чи харин найраг биш. Гоё гоё тий. Явлаа шүү. Эрч хүч нь хутагдаад явж Тавсай. Тавсай. Өөр тунаач бүр алгахны. Цагаан урсан уу? Миний Сэв наны. Нууц. Энэ сүнс ирээгүй шүү дээ. Би бэлэн болоогүй шүү дээ. Эдэнд орж жамбалд орж. Ээ энэ биш дээ. За сайн байцгаана уу өглөөний мэнд. Ямар аймар сэрэж байна. Сайхан амарсан. Сайхан амарсан уу? Тэгэхдээ яагаад эсрэг багийн хүмүүсийг нэг өрөөнд байлгаад байгаа юм бол? Харин тэр нь их сонин тий. Тий. Хоорондоо такт мактаг ярьсдаггүй юм уу? Энэ юу юм Энэ биш дотор үү? юм байл л та. Энэ дотор л байх. Энэ наа чи юм биш үү? Хаалт байна уу? 0 үүд юм л. Нойлд ч арай агнасан юм болов. Хаана? За тийш. Усуйл та. Манайхаа. За дараагийн хоёр. Мөн бай. За сайн байцгаана уу өглөөний мэнд. Сайхан амарсан уу те. Сайхан амарсан уу? Уулзаад гараа надад өгөөч. Яа дугуй. Сайн байна уу? Санаанд би хонгор Жасмин. Сайн байна хэн бэ гэж. Өөрөө юу вэ? Юу энэ чи ингээд үргэлжлээ л гэдэг лүү лифт нь хаана билээ? Манайхаа. Лифт юм уу вэ? Манай хоёр яач уу? Одоо хүмүүс байхад ингээ ойрлож энэ хүмүүс амарч байгаа ах та. Баярхүүгийн царай бол яг энэ тодруулах шиг бүр гэрэлтээд байгаа юм шүү. Тэгээ би угаасаа ялах гэж ирсэн. Аа за. Сайн нөгөө мухлаг мөн биз дээ. Урлагийн мухлаг. Тавиасын мухлаг. Авьяасын мухлаг тий. Эй! За ингээ эхний хүн хасагдах чинь шээ. Багаар хасагдсан. За сайн байцгаана уу өглөөний сайхан амар. Сайн баярлалаа. За баярлалаа. Гэтэ өчигдөр яг ингэсэн би тэр багуудаас одоо нэг нь л хасах нэг оноо гэж бодсон байхгүй юу. Тэгээд ингээд эцсийн хэмжээгээр нь ингээд оноог нь өгөх байх та гэж бодсон ч өгөөгүй. Тэгээд би тэдийг албаар баруулахгүй тулд маш их давстай бол байсан. Бүр маш давстай. Гэтэ би бүгдийг нь эцэн л дээ. Чадлаараа. За олдохгүй нь дээ дүүрээ минь. Цаг нь дуусчлаа шүү дээ хамгийн гол нь. Гадаа байна гэж байхгүй л тийм. Гадаа. Гоё гоё. Сайхан амарсан ахаа. Сайхан уу? Хоёр түрүүлээд ирсэн юм уу? Ам бяцралгүйгээ гараа явсан. Гэгээн өглөөний мэнд. За гэгээн өглөөний мэнд. Энэ доош бол буухаар л. 5 минут гэж тийм. Харин тий. Доошоо бууж цүүлээ. Доошоо буу тий. Вэ мухлагаа хайгаал яваад байна шүү дээ. За. Тийм баха. Өчигдөр орой өрөөлөг орохдоо айгүй тийм сонин бодлогошроод явсан хүмүүсийн царай өнөөдөр их гэрэл гэгээтэй. Таныг харахаар л ингээд яалчгүй ингээд номхон зогсож. Өчигдөр оройн хоол бас хүнд хоносон байна. Тэгээ ерөөсөө сайхан амраагүй. Вау. За Хүүхэд насны. За, эрхэм багууддаа энэ гэгээн өглөөний гайхалтай сайхан өдрийн мэндийг хүргэе. Та хэдийн царайг ийм сайхан аз жаргалтай харсан чинь үнэхээр сайхан байна. Ингээд CU-д тавтай морил. Тийм ээ. Тийм ээ. See you. За, өглөө гэнэт цочирдом муухай дуу хоолойгоор сэрээсэн бол уучлаарай. Би ч нэг хотын захирагч хүн шүү дээ. Тийм байна. За, тэгээд CU тавтай морил өглөө босонгуутаа та нар маань одоо ингээд бараг юу ч идээгүй орж ирсэн байх, тийм ээ. Тэгсэн тэгсэн. Манай CU-гийн сайхан маань тун бузуудын үнэр гоё хамар соргиж байгаа байх. Тун удахгүй хийх хот догуудын маань үнэр бас танаас хамрыг ходоод хийцийг баясгах байх. Өглөө энэ сайхан CU-ийн хар кофег уугаад гоё ингээл уух бас гоё байдаг те. Ингээл та нарын хүссэн энэ сайхан гоё амттангууд, сэндвичүүд, будаанууд ингээд чипсүүд бүх юм гайхалтай сайхан харагдаж. Дандаа л яг хотод харж ирсэн л юмнууд. За, би дүрмээ танилцуулъя. За, мэдээж нэвтрүүлгийн туршид та бүгдийн маань идэж уух хоол унд уух ус ундаа хүртэл миний тушаалаар явна. Тийм ээ? Тэгэл. Зүгээр өстэй зөөрий царай чинь нэг сонин бол. Үгүй харин тийм гэсэн. Би бас дотроо бодоод энэ хотын захирагч болгон дандаа юм муухай ааш тийм ер нь жоохон юм байд юм байна. Нямбаатар Ганбаатар гэх ганц байх. Тий, тэгээд нэвтрүүлгийн туршид бол бусад групптэйгээ та нар маань хоол унд идэхгүй. Зөвхөн энэ авьяасны мухлагт орж ирж та бүгд маань авьяас чадвараа үзүүлж тэр өдрийнхөө хоолыг идэх болно. Олж идэнэ. Бас тодорхой хэмжээний авах хоол унд чинь тоотой, хязгаартай. Яасан ч хэцүү юм бэ те ер нь тий. Амьдрал улам л хэцүү болоод. Чи ид гээд одоо өөдөөс өөр юм. Жишээ нь мантуун бууз нэг баг ингээл 4 5-ыг авчих юм бол бас хэцүү. Хэд байгаа энд? Ер нь бол мантуун будасны тоо ширхэг, хоол ундны тоо ширхэг, ус ундааны тоо ширхэг, кофены тоо ширхэг. Хэрвээ кофе авсан тохиолдолд бас дараагийн шингийн авахд бол бас их би бодно. Тэгээ хамгийн гол нь та нараас өөрсдөө чинь маш их шалтгаална. За, тэгээ дүрэм бол ойлгомжтой үстэй тий. Ойлгомжтой. Өө яана хаа энийг наач. Чи одоо бити бириш бандаад бай. Чи ямар муу оноо аваад юм чи би наа чи. За, болж штэ ингээд наадах далийн наацтай чи. За, манай багууд бол нээрээ үнэхээр юм бас. Тэгээ барай байж. Эргүүлчээч. Наадаг талаа эргүүлч. Тэгэх юм бол бас манай хүмүүс нэмээд өгөх юм билүү те. За, ингээд чанга чангахан дарч. Аа. Ингүүл бол би өөр дээр чинь бас нэг мантуун бууз нэмэх бас магадлалтай. Аа энэ яасан? Одоо зөөрий чи Зойригийн тэр зохицол худлаа болсон байна. За. За, Дүүрэ хоёр мантан бууз. За, урлаг уран сайханчид маань бол дуучид маань бол мэдээж бас гоё гоё авьяас үзүүлэх байх л даа. Манай бөхчүүд маань бас одоо жишээ нь нэр нь юу үзүүлье гэж бодож байна. Та нарт маань бас гоё сайхан дуулчдаг те. Бас манай бөхчүүдийг хараад байхад бас их гоё жудагтай өөрсдөө гэсэн. Түрүүн та өчигдөр ойр ихэд та нар анзаарав үст. Гараа явахдаа халбага сэрээгээ салгаж байна гэдэг чинь бас айгүй тийм гоё юм байгаад байгаа. Халбага сэрээ салгасан. Тий. Эрүү толгой бас салдаг л хорвоо шүү дээ. Чи манай багийн хүн шүү. Манайх юм уу? Танай багийн хүн чи. Юу Чи өөр баг үү? Дүүрэ дүүрэ эдгээр захтаа өгч. Гөө би бариад зогсчих. Тэг ёо тий. Эднийхээ хунаа эднийх Би барьж байгаа юм. Хөвсгөр гээд айгүй гоё наад. Юм зогч гин. Багаараа ер нь яг юу авах авъя гэж шийдсэн та нар бодож Дөнгөж хараад Ярьчихгүй яг. Тэгээ багаараа бай. Багаараа бай. Чи ярилцчихгүй дээ бас багууд юу юу авмаар байна би бас харъя л да. За, ямар ч тэр илчлэг ихтэй тэр алмонд шоколадаас. Маа хүлээ. За, окей. Сонголтууд Надад ингэж баг багаараа зогсож. Уналтаад ирэхгүй те. За, нийт багууддаа гоё амжилт хүсье. Та бүгдийн энэ сайхан өнөөдрийн идэх хоол унд ус ундааны сонголт мэргэн байх болтугай. Миний авьяасны мухлаг буюу CU-д тавтай морил. За, ингээд аль багаас эхэлж авьяасаа үзүүлмээр байна? Өө тэгэл авьяасны уурхай тэр ягаанаас л эхэлдэг юм байгаа тий. Өө тэнтлээ зүүн талаас ингээ явдаг ш нар ман. Ээ зориг бүхнийг гурлаа эхлэх үү? Харж байгаа. Хэл амтайгаар нь зойроо яхаас эхлүүлээ. Хурууд хурууд ян хэл ам гэж юу байсан юм? За. Окей. Хэл ам Баярлалаа. Бүгдөө л хэл ам. Одоохондоо хараахан та нар маань бас шийдэж амжаагүй байгаа юм байна. Ерөнхийдөө энэ удаагийн энэ үйлдэл бол. Та бүхэнд дүрмээр танилцуулъя. Одоо өгөхгүй юм уу? Одоо бол өгөхгүй. Ингээд яг та нар маань Аа, бид нар цайгаа уугаагүй хотод нэр ажиллаад байна те. X MAF 2 шоуны эхний тэмцээний танхимд урьж байна. За. Жоохон юм идчихээд орчвол болно. За, ингээд хамтдаа тэмцээний танхим руу явцгаая. Хасах нэгээс эхлүүл, хасах хоёроос эхлүүл биднийхийг илүү дутуу хөдөлгөөн хийгээд байна. Ус. За, тэмцээндээ ирлээ. Тэгээ ямар ч одоо уур амьсгалт надад дөнгөж тасаал байж байна. Ер нь нэлээ хөлс зовох шинжтэй юм шиг болоо явчлаа тэгээ. Одоо яг юу хүлээж байгаа тэрийг бол мэдэхгүй байна. Нэг хүчний төрлийн юм бол одоо нөгөө хоёр бөхтэйгөө өрсөлдөх болохоор бас гайгүй байх. Чи манай багийн нөгөө хоёр маань надад бүр ингээд аймар итгээд байна. Тэгээ одоо яадаг билээ гэж бодож байна. Гол нь тэр хоёр надад итгээд байгаад нэг би гайхаад байгаа байхгүй. Би тэр хоёрт итгээд байгаа. Яг юу гэж бодогдож байна вэ гэхээр за энд бол ерөөсөө ингээ хүчний гэх юм уу манай бас Монголын те бөхчүүд байна. Тэгээд дуучид байна, жүжигчид байна. Тэгээ шууд сугалаагаараа ингээд дүүрээ манай хунаа дүү бид гурав нэг баг болцсон. Тэгээ ингээ явж. За ер нь бол нэг утас муц ингээ хамаг юм хураагаа авчиж сошиал орчноос тасарсан. За ингээд хаяа нэг ингээ уулзахаараа ингээд бид гурав ер нь бол нэг юм тактик яриад байгаа. Тэгээ бас өдөрт хоёр тэмцээн явна гэсэн, тэгээд амжилттай оролцохгүй бол оройн нь шийтгэлтэй юм билээ. Юу ч байж болох юм шиг байгаа. Энэ Ганзоох жоохон нэлээл айдастай царайтай байгаад байгаа. Өглөө сэрэхээс авахгүй л ер нь. Тэгэл ер нь л айдастай л байна да энэ тэмцээн. Тэгэл <laughs> оролцсондоо ямар ч байсан. За, манай багт Цэрэн тогтхаах. Тэгээд Зор яахтайгаа нэг баг болсон байгаа. Тэгээ манай багийнхаа ер нь бусад багуудыгаа хараад тахлаар ер нь бол хамгийн том нь Цэрэн тогтхаах байлээ бүх залуучууд дундаасаа. Тэгээ охидууд дундаасаа би бас хамгийн том нь. Тэгээ Зор яах нь болохоор хамгийн хэлтэй амтай, тэрнээс болоод одоо манай багийнх нэг хэл амаараа ёстой нэрээ яахгүй шүү маахгүй шүү гэдээ одоо бүр ингээд манай бусад багийнхан манайхын нэг бас жоохон бүлийдээд эхэлсэн байгаа. Өчигдөр болвол нөгөө нэг маш их хоол идсэн, хүнд хоол идсэн. Тэгээд би одоо энэ тэмцээнүүддээ сайн оролцож чадахгүй байж магадгүй гэж бодоод өчигдөр ядаж чаддаг, би ч аягүй ховдог байхгүй юу. Тэгээд ядаж чаддаг юмараа оноо авъя даа гэж бодоод маш сайн идснээс болоод шөнөжингөө гоё гоё зүүд зүүдэлсэн. Тэгээ манай багийнхан сая тэгж чинь хаа энэ багууд чинь юм яриад эхэлсэн биз дээ, бүгдээрээ ингээ яа л да хийл дээ гэдэг. Би бол зөрөөр энэ бодлын тактикээс эхлээд сул байна. За дундаасаа чангарнаа. Тэгээ төгсгөл дээр нь нөө бөгсөн дээр нь бүлээн чингэж нэг юм байдаг шиг юм болгоноо. Эхлээд даалгавруудыг ажиглая. Орчиндөө дасах хэрэгтэй. Одоохондоо бол юу юу өгөхөө юу ч мэдэхгүй байна. Эхний даалгаврыг харъя бүгдээрээ гэж би зүгээр тиймэрхүү зөвлөгөөгөө бол өгсөн. Тэгээд манай багийнхан чимээгүй л байлаа, бас тэр үг орсон юм шиг санагдсан. Бусд багуудаа хэлэхэд бас манай баг бол ер нь бол нэлээн дээгүүр чанга өрсөлдөгч нарын нэг байх болов уу гэж бол миний хувьд бол дотроо тэгж дүгнж байна. Тэгээд удахгүй бас тэмцээнээр уулзцгаая. Эхний дугаарыг үзсэн, тэгээд эхний дугаар дээр чинь тэгэл ер нь л юуг одоо эмэгтэйчүүдээсээ л жоохон холхон баймаар байна. Битээчгүй. Тэгээ хамаагүй хэтрүүлчихгүй л гэж жоохон айдастай л байна даа тэгээд. Одоо тэмцээний айж байгаа юм бол авьяасын мухлаг л байна да одоо. Авьяасын симхэж байхгүй тэгээд хоёр урлагийн хүнтэй байгаа, тэгээд учир нь олдох байлгүй талигт найдаж байна. Хамгийн айж байгаа юм бол тэр байна. Багийнхандаа ямар ч сайн амжилт хүсье. Нөгөө багийнхандаа ч гэсэн амжилт хүсье. Умо фитнес 3 онооны тэмцээн. Фитнесийн багшийн зааврын дагуу хамтдаа дасгал хийнэ. Дасгалын явцад дэлгэцэн дээр нөхөх үг гарч ирнэ. Хөгжим зогссон даруйд оролцогчид дэрнүүд дундаас тухайн дутуу үсгийг хайж олно. Үсгийг хамгийн түрүүнд олсон оролцогч үсэгтээ дэрээ ширээн дээр байрлуулна. Ялагч болсон баг 3 оноо. Үлдсэн хоёр баг оноо авахгүй. За багш нэлээн л ямар бүжиглэх шинжтэй шиг юм. Багшийг хараад Багш ингээд нөгөө бүр хөл сасрахгүй нөгөө бандагаа зүүцсэн биш наа чи. Багшийн банда манда бол банда манда хөлс хэзээ ч унахааргүй. Яг л багш нэг ингэж эхлэх гээд байна. <laughs> Тэ фитнесийн. За. Бүгдээр одоо биеэ суллаад алхалт хий урагшаа. За. Э. Урагшаа нэг. Аа, саяных ямар зөв болсон бэ? Үгүй ямар аймар юм бэ? Ой ой ой, тэр яаж? Тэр яаж? Яг болж яах гээд байгаа вэ? Яах гээд байгаа вэ? Агаа гарцаа. Ой ой ой. Я 3 1 2 3 1 1 2 3 1 2 3 Гарсан шүү дээ. Гой гой за ороод ир. Яасан бэ? Тавьчихлаа. Тийм наа тавиагүй За яг тавьсан шүү. Би бүжиглээ явсан шүү багш харсан биз тэр Та төлөөгүй. 1 2 3. Яг тэр. Яг тэр цагт байгаа шүү. Харин тийм. Бүр ах голоор яагаад бүр ингэж Тавьцаа сая. Болцоо тийцсэн үү? Тавьсан шүү. Та нар камераа тавиагүй тавиагүй тавиагүй. Тагаа өөрсдөө тийм Тавьцаа би тавьцаа. Тавиагүй. Энэ хүн өөрсдөө шийднэ шүү дээ. Би нүгээрээс яг гой бүжиглээ жижигхэн дүү араас яг энд яхад. За тэгвэл дараагийн үе рүүгээ хэдүүлээ шилжье. За одоо зөвхөн хэвлийг хөдөлгөлөө. 3 1 2 Oh shit. 3 4 5 6 хоноо хэвлийгээ сайн хөдөлгөөд өгөр. 6 аа 7. Яг биш. Хүй хүй миний чи хач. Юу юм бэ? Бэч чи ямар чи ээлжид тавьсан шүү дээ. Наад юм бэ? Манайх би үсэг тавьсан. Зоряхаа манайх тавьсан. Зөвийг барьж ирээ тавьсан. Манай жижигч дөрвөлөө. Жижигээ буруу гараад тавьсан харин би тэгээ тэнд хайсан байхгүй. Тий. Зөв те. Nice. Хоёулаа хамт байсан юм аа. Хүч танд энийг унахгүй яаж яваад байгаа? Ой. Танайх яг орж Гэхдээ манай хүн ч дөрвөлөө тавьсан шүү дээ. Баруун зүүн үсрэрлээ. И баруун зүүн үсрэрлээ. И за аягуугүй 3 И. Аа биш үү. За ямар зүйл? А энэ үсэг юу байгаагүй байна. Нүхсэн байна. Оо энэ төлөөд шүү. Тийм шүү дээ. Манай хоёроо. За. Биш юм аа. Гой. Үгүй шүү дээ. Шүү дээ. Үсгээ үсгээ үсгээ. Ямар үсэг юм? Ахаа. Гоё. Сайн байна. Ямар усыг Зөв шүү дээ. Зөв. Одоо дахиад эхэлнэ. Бүтэхгүй шүү дээ. Дахиад эхэлнэ. Дахиад эхэлнэ наа чи. Үсгээ авах гараа. Жамбах, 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 жамбах. Тэд Гарцаараа гараагүй. Сайн наа чи одоо тэмцээн дахиад эхэлнэ. Үсгээ тавина шүү дээ. Түүнээс хойш давсан дээр яаж Та ихээр өрөөгүй юу? Хой саядаг чи. Сая нийлж байгаа гаргачих байсан юм. Байж. Яагаад яах вэ? Наа чи муу муу муу. Хүмлүү. Муу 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 ёо. Биш. Мөн үү? Мөн үү? Биш шүү дээ. Биш үү? Биш биш биш. Аа энэ биш гэж ш тагаа байж. Фикер фикер фикер. Биш биш. Наад чи Энэ эцээ. Ой, хари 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 ой. Биш шүү дээ. Оо, е е е. За. Яа, мөн үү? За мөн үү үсэх нь хамгийн бага. Яа. Ичгээ маань ямар ч байсан манай ганц дайчин ганцаардахгүй. Гурвуулаа нэг нэг үсэг яаслаа тий. Нэг нэг үсэг алдсан. Та ч муу октоудаа л гэдээсэн яава. Дэлэв дэлэв. Одоо яах вэ тэмцээн шүү дээ. Мөнгө хараад нэрээсээ аймар болсон. Арай чи яг хоол олж идэхгүй өлсөж үхлээ шүү дээ. Opportunity гэж бичдэг үлээ? Хоёр п-тэй бичдэг үлээ? Одоо ганцаар үлдсэн чинь сайхан талбайгаа эзэгнээд бүжиглээд өгнө шүү дээ. Өмнө хийжсэн хөдөлгөөнүүд чинь л хэлье. 3 э 1 2 3 э. Гурав, и нэг, хоёр, гурав, и нэг, хоёр. Ийгээ хэлээч. Гурав, нэг, хоёр, гурав, и нэг, хоёр, гурав, и нэг, хоёр, гурав, и нэг, хоёр, гурав. Өмнөхтэй залгалтаа нэг, хоёр, гурав, и, 5, 6, 7, 8. Хажуудаа. 1 2 3 4 5 6 7. За би ингээ хараа явж. Яа. Юу гэсэн үг юм бэ чи? 10 12 13. Ха болоод байж лээ. За өөр сони Мөн үү? Мөн үү? Мөө мөө. Мөө. Биш ээ биш. Яах гээд байгаа юм бэ? Йоо йоо ёо ёо. Наа чи ямар Гожлоогүй өнгөрөөгүй. Аа юу байсан биш. Мөн үү? Биш биш биш. Ээ. Дахиад авч болохгүй юм уу? Зөв штэ. Мөн биз дээ. Мөн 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 мөн. Ямар үсэг авсан харин. Аа. На доорч байгаа юм жамбаа. Эриан дэм. Дахиад хаах юм уу? Ихлэг үсэг нь байхгүй. Дууссан юм уу? За за яах вэ яах вэ сайн байсан. Гоё бүжиглээ. Хаана байсан тэр? Энэ үү? Та Энэ үү? Хэлэхгүй. Хоёр дахь. X-Maf 2 шоуны эхний тэмцээнд амжилттай оролцсон нийт багууддаа халуун баяр хүргэе. Ийхүү хүн чанар хүнлэг сэтгэлээ хаяж X-Maf шоуны хоёр шоуны тэмцээнүүд ийхүү эхэлсэн. Ингээд гурван баг маань гурвуулаа нэг нэг үсгийг гаргаж ирж тэнцсэн учраас багууд баг багтаа нэг ширхэг ч оноо авчирч чадсангүй. Гэхдээ зүгээр цаана дахиад олон тэмцээн байгаа. Дараагийн тэмцээнд нь амжилт хүсье. Дараагийн тэмцээндээ заавал оноо аваарай гэж хотын дарган та бүгдээс амжилт хүсье. Та нартай хайртай шүү. Энэ бол Тататунга. 3 онооны тэмцээн. Багийн нэг гишүүн гартаа хоёр өөр төрлийн үгийг зэрэг өргөнө. Үлдсэн хоёр гишүүн ямар нэгэн дуу авиа гаргалгүйгээр зөвхөн үйлдлээр үзүүлэн үгсийг таалгана. 2 минутын хугацаанд хамгийн олон үг таасан баг 3 оноогоо авна. Үлдсэн хоёр баг оноогүй. X MAF 2 шоуны хоёр дахь тэмцээн ийнхүү эхлэх гэж байна. Багууддаа амжилт хүсье. Ингээд цаг явахад бэлэн боллоо. 3 2 1 цаг. Нэр. Тэмдэг нэр. Машин хурдан машин. Хурдан гүйх. Хурд авах үсэр. Машин морь гараагаас солих хурдлах. Нэр. Нэр үг. Яана. Жолооч. Хурдан жолооч. За баяр хүргэе. Эхний хоёр үг таасан боллоо. Хурдан. Нэр үг. За. Хэлээч. Бүсгүй. Өлсөж байгаа эмэгтэй хүн. Эмэгтэй хүн өлсөх. Эмэгтэй хүн өлсөх. Эмэгтэй хүн. Нэр үг. Бүсгүй хүн өлсөх. Болцсон уу? Бүсгүй хүн өлсөх. Бүсгүй хүн гэдэс нь өвдөх гүйлгэх. Тэмдэг нэр. Тэмдэг нэр. Бүсгүй хүн гэдэс ямар жирэмсэн одоо юу юм бэ? Өлсөх. Тэмдэг нэр. За боли. Үгүй. За. Нэр үг. За. Эхүүдээ. Нар. Зонтог. Бороо. Аянга. Аянга бороо цахилгаан. Тэмдэг нэр. Чанга бороо. Тэмдэг нэр. Чанга бороо. Хүчтэй бороо. Хүчтэй бороо, чанга бороо. Аадар бороо. Чанга. За ёстой ойлгохгүй яа. Чанга. Хурдан биш ээ. Аадар бороо. Алгасна. Нэр үг. Тэмдэг нэр. Эхүүдээ. Цаг. Эхүүдээ. Шал буруу нэг гаргасан юм шүү дээ. Юу За баяр хүргэе. Зүгээр. Юу хийсэн? Зүгээр чи сайн байсан. Яг За би сүүлийнхийг харъя. Дууч мэдээ бороо. Эмч намхан гэдэг үг байсан байна. Энэ бороо дуу чимээ гэсэн байна. Дуу чимээтэй. Би тэр би биш тэрийг ингээд тэр дуу. За манай шар баг маань сааны баг маань нэг үг таалаа шүү дээ, тийм ээ. За баярлалаа. Гээд дараачийн хоёр дахь багийг урьж байна. Ингээд X MAF хоёр шоу үргэлжилж байна. Анхаар 3 2 1 цаг. Үйл үг. Задалдах. Барилдах. Барьц. Жудоо. Жудоо юудах. Барилдах. Тэмцэлдэх. Зодолдох. Тэмцэлдэх. Өрсөлдөх. Ямар үг юм бэ энэ? Амьтан. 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 Өрсөлдөх шидэ. Чон. Чон өрсөлдөх. Үйл үг. За. Барих. Барих. Туулай барих. Амьтан шүү. Тараг барих. Тараг барих. Гурван барих. Үйл үг. Гүйх. Зугтах. Хөөцөлдөх. Тэмдэг нэр үйл үг гэдгээр нь хэлнэ шүү. Үйл үг шүү. Хөөцөлдөх. Гүйх. Зугтах. Зугтах. Айх. Зугтах. Хөөцөлдөх. Барилдах. Жодоо. Алгасч болно. Алгасан. Үйл үг. Жод цум одох. Барилдах, тэмцэлдэх. Үйл үг. Үйл үг. Түлхэх. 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 Өргөх. Үйл үг. Өргөх. Үйл үг. Үйл үг. Үйл үг штэ өргөх. Байж байгаа. Түших. Уг нь бол Түших. Түших. Хамгийн хайртай хэлэхгүй. Налах. Түших, налах. Түших, налах. Түлхэх. Залгасч. Үйлэг. Зугтах гурдлахгүй. Амьтан бас. Амьтан. Үйлэг. Элэх. Аа юу наадын хаалга юм бэ? Барих, барих, барих. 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 Залгасан. Үйлэг. За. Хойноос нь элдээд байгаа байхгүй юу? Болно, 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 болно. Тулах байсан. Энэ чинь нөө тулах тулаад байгаа юм тий. Тулаад байгаа байхгүй тэр нэр ингээ. А энэ бас эвгүй л үү те. За. Дажгүй, дажгүй. Дажгүй. Та хоёр үйлдэлээ бол маш сайн үзүүлсэн. Элдэхлээр болж юм мэдэхгүй байна те. Гэхдээ. Элдэх гэж чи. Хойноос нь элдэж хөөх. Элдэж хөөх байгаа. Би ингээд байгаа. Өө ясаа энэ байсан биш үү? Гурил элдэх. Анхаар сүүлийн тэмээний ачаа хүн гэдэг. Яа үнэ. Үхрийн сүүлэн дээр Пауэрын хамт олондоо амжилт хүсье. 3 2 1 цаг. Нэр үг. Цэрэг. Гүйж байгаа цэрэг. Хурдан цэрэг. Хурдан цэрэг. Вау. За. Нэр үг. Нэр үг. Хүүхэд. Уйлж байгаа хүүхэд. Ууртай хүүхэд. За. Тэмдэг нэр. Тэмдэг нэр. Нэр үгнээс нь эхлэе. Нэр байна уу энд? Нэр үг хоёулаа тэмдэг нэр. Хоёулаа тэмдэг нэр. За. Алгас, алгас, алгас. Тэнэг мангар. Ухаантай мангар. А? Тэнэг мангар. За алгас л та энэ тэнэг биш. Энэ биш шүү дээ. За. Нэр үг. Нэр үг. За. Монгол улсын начин. Биш ээ. Эр хүн. Эр хүн. Сансрын нисэгч сайн уу? Эр хүн. А эр хүн залуу. За залуу. Сайн уу залуу? А баяртай залуу. За. Нэр үг. Нэр үг. За хэл. Тий. Хаяхгүй болио албагүй шүү дээ энэ бол энэ заавал энэ за үгтэй үггүй үрж байна. Нэр Би дуучин. За. Өндөр дуучин. Yes. Би тэгэж боддог байсан. Хааш шатаагүй. За. За. Хэл хэл хэл. Нэр үг. За хөлбөмбөгчин. А? Бейсболчин. Юу гэх юм одоо? А чулуу шидэх. За чулуу. За энэ тал нь. Чулуу. А? Чулуутай хүн. Чулууны дайн. Чулуу. За энийг за сүүлийнх гялс. За ингээд цаг дуусгаад. Зомби. Эр хүн. Согтуу хүн. Согтуу хүн, хөгшин хүн, өвгөн, өвгөн хөгшин хүн. Юу сууж байгаа өвгөн хүн. А? Намхан өвгөн. Яа, юу юм уу? За явъя л даа дуусчих. За. Цаг. Аа, бас л эр хүн үү? Вау. Yes. Чи үүдэр тоог зад ингэж байгаа. Би дээр ямар амаргүй үгнүүд гараад ирэв дуу. Тэглээ, тий. Чи энэ Цэрэг мэрэг гэсэн үү? Цэрэг мэрэг энэ тэр. Манайхаар яндуудтай. Амархан үгнүүд байсан. Гоё юм Танаад ч таарлаа байсан. гэж. Танаад ч байсан шүү. За X Maf 2 шоуны хоёр дахь тэмцээн маш гайхалтай, хөгжилтэй, ядралгүй сайхан болж өндөрлөө. Шар баг нэг үг таасан. Ногоон баг чон өрсөлдөх, зуран барих, бар гүйх гэдэг гурван үг таасан байна. А ягаан баг цэрэг хурдан, хүүхэд ууртай, залуу баяртай, дуучин өндөр, өвгөн намхан гээд нийт таван үг таасан байна. Гэхдээ ягаан баг өвөө гэх үгийг өвгөн гэж хэлсэн тул энэ үгийг тооцохгүйгээр нийт дөрвөн үг таасан байна. Баяр хүргэе. Ингээд хоёр дахь тэмцээний ялагчаар ягаан баг багтаа 3 оноо авчирлаа. Баяр хүргэе. Ингээд өнөөдөр нэг үг таасан шар баг шийтгэлтэй. Амжилт хүсье. Баярлалаа. Харамсалтай. Уучлаарай найзаа. Ногоон баг мэдээж оноо аваагүй. Гэхдээ амжилттай оролцлоо. За цааш цаашдынх нь тэмцээнд амжилт хүсье. Тэгээд шар багаа шийтгэе. Орой CV дээр уулзацгаая. За баярлалаа. Баярлалаа. Яа, манай Танайх нэг оноо. Гурвалтай. Гурвал юм. Танайх нэг. Яг тэгээ яаж ялагддаг л гурван шүү дээ. Тэгээ та хэдэн оноо таа? Эхний даалгаврын хувьд гэх юм бол за яг зүгээр даалгавраа болохоор хоёр маань ярьч. Тэгээ би зүгээр дүгнээд ярихад жоох нэг анх удаа бас нөгөө хоёр оролцогчтойгоо анх удаа баг болоод ингээ оролцож байгаа болохоор бие биенийгээ таних, мэдрэх юм багийн нөгөө нэг юм туршилтын хугацаа л өнгөрлөө гэж бодож байна. Өдөрт бол нэг юм хүчний тэмцээн, оюун ухааны тэмцээн бол байх юм байна. Тэгээ авхаал самбааны. Гэхдээ өнөөдөр эхний тэмцээн тэр давсан дээр бүжиглэх нь ёо хөлөө улмаараа Тэр хэцүү байсан тий. А манай баг бол өнөөдөр оноо авсандаа бол баяртай байна те. Гараа сайн бариа сайн гэж те. Дахиад зөндөө тэмцээнүүд байна те. А шар баг бол шууд жоохон юу яаж чинь. Тэгэхээр өнөөдөр бид нарт айхтар өрсөлдөгч баг байгаа биз те. Шар баг тийг санагдлаа надаа. Шууд ингээд гэхдээ бид нар ч шийтгүүлсэн бол ер нь жоо наастар унах ч юм уу жоохон тийм байх байсан болов. Тэгээ яг нэг тамирчин хүний хувьд бол дүгнэхэд эхэлж ялагдсан нь бас маш том боломж магадгүй шүү. Тий. 10-ын 14 тэмцээн байна гэж. Одоо нөгөө чи хөөрцөн бол ингээ болж байгаа юм байна гэсэн л явж байгаа. Тий, бид чинь нөгөө хоёр онон дээр л хандсан явж байгаа шүү. Тий. Одоо ингэж юм. Жоохон ингээ хүмүүстэй ингээ юм ярихаар одоо хүмүүсийн жоохон нэг юм шарн цугаад те нэг юм жоохон задраад жоохон нэг тийм юм гарч ирж байна. Тэгэхээр цаашдаа ер нь л хүмүүс аймар тийм улам илүү л нэг юм хүчээ хичээх байх. Тэгээд ерөөсөө өдөрт нэг л баг 3 оноогоор түрүүлэх юм байна. 8 өдөр 16 тэмцээн, 16 тэмцээний за тэгэл 50% нь түрүүлсэн байхад л тэгэл түрүүлэхээр шүү манайх. Тэ. Нөгөө хөдөөч нэх явж хөл нүцгэн явдаггүй юм чинь гэнэт тийм аймар хатуу хатуу юм дээр гарч ирснэ. Үсэр гээд уурлаа багш нь загнаад бүр улам тэрүүлээд тэгээ байж байсан чинь гэнэт нэг ногоон хүн гарч ирээд хүн түлхээ хийж гарч өөрсдөө аймар хэцүү. Багш бүр аймар те. Чи зайри би чамд хэлээд байна штэ энэ хөдөлгөөнөө нэг ингээд ингээд тэр нь ямар хэцүү хэцүү хөдөлгөөнүүд байгаа яг үнэндээ те. Бараг хөдөлж байгаагүй юмнууд байсан. Тэгээд хөлийн улнууд хүний ул шиг болсон байна те. Одоо яг нэг юм нэг сонин цэвэр үсэрсэн юм шиг болчих. А хоёр дахь тэмцээн дээр бол яг уу манай багт туршлага боллоо л гэж бодож байна. Тэгээ угаасаа ард нь дахиад 14 тэмцээн байгаа. Тэгээд хожих боломж зөндөө байгаа. Тэгээ хэдүүлээ одоо шийтгэлээ сайн хийчихье. Тэгэх юм бол ядаж хасах нэг оноо авахгүй. Тийм болохоор миний хувьд бол нэг айхтар сэтгэл санаагаар унахгүй. Нөө угаасаа хожиж хожигддог л юм штэ. За тэгээд маргааш хоёр дахь өдөр. Хоёр дахь өдрийнхөө тэмцээн авралдаандаа гурвуулаа. Амжилттай. Одоо түрүүлэхийн төлөө тий. Сайхан амраад. Түрүүлэхийн Тэгээд маргааш гоё эрч хүчтэй. Маргааш хоёуланг нь түрүүлчихмээр байна. Тий. Тэ. Тэгвэл тэгэл 3 оноогоо авлаа штэ манайхаа. Гэтэ бас өнөөдөр бас 3 оноо авчлаа. Гоё энэ Манай бусад багуудаас яг нэмэх рүү гарсан ганц баг нь манайх боллоо. Энэ 3 оноо аминд орно шүү. Энэ аминд орно шүү. Маргааш бас ингээл дараагийн тэмцээн дээр дахиад тэмцээл он авахгүй ч байх юм лээ. Эхний тэмцээн шиг тийм. Яг одоо өнөөдрөөс манай тэмцээн эхэллээ шар багийн. Яг эхний дугаар бол яг хөө зүгээр одоо мэдээж Монгол улсын гавьяат тамирчин дүүрээ тэгээ хоёр уран бүтээлч жүжигчин хоёр хүн ингээд нэг баг болоод энэ айхтар энэ найруулгын багтай энэ тэмцээнд тэ чинь бас хувь тавилан бид гурав чи уран бүтээл дээр бас энэ та юун дээр энэ чинь одоо бас ингээл нөө дивжээ мивжээ гэл ийм хувийн л одоо ийм юутай яг одоо ингээд амьдралдаа ингээд баг болно чинь хувь тохиолдохгүй. Тэгэхээр бүгд энэ хувь тохиолдлыг маш сайн бататгаад яг нэг хүн шиг нэг баг шиг маш сайн бие бинийгээ мэдрээд ойлголцоод явах юм бол энэ ягаан магаан билүү ямар ямар өнгө байгаа вэ энэ нэг хоёр баг чинь. Ногоон чернилийн. Энэ хоёр марч нэг бид нар л ойртохгүй дээ. Манай багийн уриа чинь чимээгүй эхэлж хүчтэй дууснаа. Тий. Чимээгүй эхэлж хүчтэй дуусганаа гэж байгаа шүү дээ. Даруухан л байгаа. Даруухан л байгаа. Манай хоёр юм яриад л ах шиг байл. Би тэд ингээд ингэж эргэж хааснаа мөнгийг авнаа гэж мгээгүй яах зүгээр тэгэж юунд яахгүй те. Болох юм болдгоороо болох байх те. За амжилт залуусаа. За нөгөө хоёр багийнхандаа тэгээ амжилт хүсье. Янзлнаа л гэсэн байгаа шүү. Тэр буруу нэвтрүүлэлд ороод байгаа шиг байна. Энэ яасан? Эмгүү тайз тагтаас юм бэ гэж. X MAF 2 шоуны шийтгэлийн цаг эхэлж байна. Шийтгэлийн хугацаа 1 минут. Хэрвээ та гурав ямар нэгэн нүүрний хувирал, ямар нэгэн дуу авиа гаргах юм бол шийтгэлийн хугацаа 30 секундээр уртсах болно. Шүдээ цохоо сууж. Уйлж болохгүй юм байна. Хэрэв шийтгэлийг дийлэхгүй бол зогсоож болно. Гэхдээ багийн дан ганц гишүүнээр шийдэхгүй. Багаараа больё гэсэн цагт шийтгэл төгсгөл болно. Дахин анхааруулъя. Ямар нэгэн дуу авиа гаргаж тэднийг битгий уурлуулаарай. За больё ёо, яг хорхой шавланд болоо явчлаа ёо. Миний хотыг маш тайван байлгая шүү. Амжилт хүсье. Яа. Тэднийг уурлуулж болохгүй гэнэ. Тэр нь араатан баг. Яа. За юу гэж бодож байна вэ? Гялс ярилцъя. Болид хөө. Больчоо. Маргааш нөгөө уурс хоёр хэд тэмцээн дээр ялалж өгч штэ. Яг уу. Миний бие миен дээр амьтан явахад би нээрээ чадахгүй. Би чадахгүй. Би бол ёстой чадахгүй. Хунаа чи юу гэж бодож байна ахлагчаа хэлдээ. Чадахгүй гэвэл одоо нөгөө нэг өчигдрийн хоол шиг юм болчвол аймар гомдмоор штэ. Одоо ингээд бид нар ингээд чадхаараа идсэн штэ. Тэгээд нэг нэг оноо хасагдсан штэ. Тэнгүүд яг үнэхээр чадахгүй гэвэл бас хэцүү юм. А чадъя гэвэл чадъя. Би бол чадахгүй байх. Яаж ч гэсэн тэгэнгүүт нүүрээр амьтан амьтан явна гэж бодохоор яаж нүүрний хөл гаргахгүй байх юм. Тэгээ 30 секунд сунаал яваад байна, сунаал яваад байна. За бас ялна гэж ирсэн биз дээ. А? Ганц айжсан юм ёо. Яна могой зогоо харах марах гараад ирэх юм би нэр үнэхээр тэвчихгүй шүү нээрээ. Ийхүү цаг явахад бэлэн боллоо. Шийтгэлийг эхлүүлье. За байж байгаарай. Яах юм? Шар багийн гишүүн Баярхүү таныг нүдний шилээ авахыг хүсэж байна. За, эхлэе. Яа! Хүү! Больчих хүн. Аймар. За бүгд нүдээ аниарай. Бүгд нүдээ аниарай. Яа! За Харахыг хориглоно. Болих. Би бууч гээ зүгээр. Би амьтан улс дээр үнэхээр дийлэхгүй нээрээ. Тэгээ би энэ дээр нэг жоохон мөргөл зүгээр чалаал чихэр ч асгаж магадгүй шүү дээ. Аа тэгээд гэхдээ амьтны үнэр байна энэ дотор. За. Баярлалаа. Энэ савтай юм бол. Оо! Битгий орилоод байл да. Сууч. Сууч. Үгүй би биш наад үнэхээр чадахгүй нэ ёо. Өстө хоёр өстө уучлаар би нэг үнэхээр чадахгүй нээрээ. Өстө ойрхон ч байж чадахгүй нээрээ. Ээлтэй хоёроо битгий гүрийлдэ гуйж штэ. Би хоёроо гуйж штэ авчаа штэ төхөө би өстө үнэхээр чадахгүй нээрээ. За багийн хоёр гишүүн чинь бол маш тэвчээртэй байна. Та хоёр багийн гишүүн. Багийн ахлагч турхан бүсгүй тэвчээртэй сууж байна. Энэ хоёр маань ямар ч нүдээ аниарай. Анчаа. Би өстө үнэхээр чадахгүй байна. Яа. Жижиг амьтнаас үнэхээр айд аймар юм. Өстө үнэхээр чадахгүй байна. Болж байгаа хоёр гуйж штэ. Өстө болж л доо. Нэг оноо чухал штэ суулдаа. Үгүй наа чинь яаж явах тийм савтай амьтан биш нүур амаар зүгээр суу. Йоо. Энэ могой нь хөдлөөд штэ сууч. Хурдалдаа энэ үнэр гэж аймар байна хурдал. Хөө. Дүүрээ гуйж штэ, сууж яач тэ. Наа чи яах ч хүн гараараа барьсан байгаа зү яах ч вэ? Би орлоорой гуйж юм. Гэтэ дүүн дөрөл гараа дүүрээ гуйж штэ суул та. Яа. Хэрвээ танай баг энэхүү шийэтгэлийг биелүүлж чадахгүй бол энд болсон шийтгэл бусад багуудаас чадахгүй байна. Чандлан нууцлах ёстой гэдгийг маш сайн анхаарах хэрэгтэй. Би үнэхээр чадахгүй байна. Би үнэхээр чадахгүй байна нээрээ. За, хоёр багийн гишүүнээс нь асууя, шийтгэлийг зогсоох уу? Зогсооё. Суул та. Үгүй би угаасаа хаа яаж ч ингээд та хоёрыг бодоод очие гэж үнэхээр чадахгүй. Хоёр тэмцээнд нэг оноо ямар ч Тийм яг аалз. Суул та. Чи дуугарахгүй байхад наад аалз чи хөдлөхгүй. Дүүрээ сүүлийн удаа гуйж суучихдаггүй. Яа, юу харахаас аймар юм үнэхээр чадахгүй маань ёо. За болох уу? Хоёроо За, болцгоо. шийтгэлийг зогсооё. Яа, энэ хоолойнд нэг амьтан яваад байна, аваарай. Очооч аалзсан ахтай. Шийтгэлийг зогсооё. Энийг аваарай. Яа. Үнэхээр чадахгүй би нээрээ аалз бол нээрээ бүр За, суу. би бүр зурагтаас харахаасаа шайтан зүгээр. Би зүгээр цааш явчих юм дөө. Зүгээр цааш явчих. За, мэдээж энэ бол багийн оноо. Та бүхэн оноогоо авч чадсангүй. Энэхүү шийтгэл зөвхөн та гурвын дунд маш нууц үлдэх ёстой. Баярлалаа. CV дээр уулзацгаая. CV тавтай морил X MAF 2 шоуны анхны хоёр тэмцээнд амжилттай тавсан та бүхэндээ маш их баярлалаа. Бас амжилт хүсье. Өнөөдрийн хоёр тэмцээний ялагч та бүхэн түрүүлж сонголтоо хийгээд орой хоолоо авна уу? Бут их. Одоо бүр бүх юм үнэгүй болсон юм уу? Тий. Та нар бол өнөөдөр бол их хийморьтой, одтой хийморьтой. Өндөгтэй. Өндөгтэй. Далайн. Энэ далайн байцаа. Юу далайн байцааны шүлээ. Аа тех үү. Тэгээ. Одоо тэг. Юу я та нэг баг юм уу? Дэлгүүр гаргачихсан юм ааш. Тийм аваад ирээрээ. Дэлгүүр гаргачихсан юм чаа. Баярлалаа. За, баярлалаа. Энийгээ эрт хэлэхгүй. Аа. Тэгээ түрүүлчих юм бол шууд юм авдаг нь эрт хэлэхгүй. Одоо мэдээд авчихгүй дээ. Тэмцээн дуусах. Цааш цааш гарч шүү дээ. Хоёрт орсон нь бас яах вэ ах уу? За, хоёр баг амжилт хүсье. Яасан зүгээр үстэй. Зүгээр ээ. Айгүй инээжсэн надад айгүй муу хараад байх. Зүгээр үстэй. Ерөөсөө зүгээр биш вэ. За, та нар ч тэгж бас асуух нь бас миний амны алдас байх тий, уучлаарай. За, ингээд энэхүү даалгаварт багууд яг багаараа л оролцоно. Тий, манайх даалгавраа. Та бүгд маань үсэг бүтээнэ. XMAF 2 шоуны анхны тэмцээнүүд амжилттай болж өндөрлөлөө. Ингээд нийт оролцогчд маань өөр өрөөндөө очиод сайхан амарцгаагаарай. Маргаашийн тэмцээнд нь амжилт хүсье. Баярлалаа. Йоо. За, амрах минь дүүрээ минь ёо. Би ч гэсэн гэр миний төсөөс өрөө минь ёо. Та бас яг бас ялтай. Оноо. Аа? Танайх шийдвэрлэжээгүй ямар. Аймар тэгээ аав нар ингээд айлын хүүхэд гоё гутал өмсчихөөр ингээд миний охин ч гэсэн өсгөл ёстой гэл нэг авч өгөх гээд байдаг шүү дээ. Тэр нь чамайг ингээд бичмийн утас чи би нэг ах маргааш яг авч өгнө заяа юу гэсэн шүү дээ. Маргааш багийнхандаа авч өгнөө наадах нас ч гэдэг. Оо гэдэг те. Оо. Ёстой хөөрхөн. Өнөөдөр ч уг нь бас манайх түрүүлвэл түрүүлчихээр байлаа. Даанч жоохон азгүй. Танайх шийтгэл нь ямар юм бэ? Аа, тэрийг хэлж болохгүй. Тийм. Зүгээр хүнтэй. Цаанаас нь хэлэхгүй болохгүй гэж байна. Хөгжил. Танай багийнхан гэхдээ юмдаад байна өнөөдөр тий. Өглөө суулгахад хүртэл хоосон суулаа. Дандаа сайн сайн. Тэр нөгөө үг таалтан дээр хүртэл аймар амархан амархан үг гарч ирээ. Тэгээд хэцүү үгнүүдийг гяс гяс юу яаж үстэй. Алгасаад явчихгүй нэг үгэн дээр угдаа. Гүг манай хурал гэхдээ хурдан хурдан явсан шүү дээ. Нэг тэр нь юун дээр л жоох удацсан л та. Юу лээ. Нэг үгэн дээр. Хүнд өдрөөл тэ. Аа? Үгүй манд ямар ч урам алга. Гайгүй хөш. Тэгээ маргааш маргаашнаас дахиад одоо 15 тэмцээн байгаа шүү дээ. Харин тийм ээ. Аа чи яг л зүрхний цохилт шиг дан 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 гээл юм гэсэн. 12 цаг 42 минут гэж. Oh my god. Баримжаахгүй болохоор жоохон хэцүү л юм те. Эцэг минь ямар нэгэн чат ирсэн болов уу? Тэр минь намайг санадаг болов уу? Энэ нэг ажлын хажуугаар юу ч дальж байгаа ирж байна. Тэр минь одоо бөөн юм бодож явах үедээ яана. Би тэгтэл энд үсэн үсэн бүтээгээ. Тэр эртхэн унтаад маргааш алъя. Таныг ахаа маргааш хайрлахгүй шахаа би. Ах дүү мөө нэг өрөө мөрөө одоо Чи одоо өрөөний баа дээр ирж тэгээд Одоо ёстой. Том биетэйгээ аваа шидчихвээ чи. Одоо юу ч тийм өрөөний ах болоо өрөөндөө л ах. За амрын амрын тий. Тэр аймар ядарч байна. Ялангуяа тэр шийтгэл юм. Шийтгэл нь аймар байсан. Муухай. Мэдэхгүй хөш. Би нэг өдөр шийтгүүлэхээр л мэдэх юм байна л да. Хөөд хөөш. За тэгээ. Йоо. За сайхан. За сайхан. X-MAF 2 шоуны нэгдүгээр дугаар өндөрлөө. Хот нойрслоо. Арай л живдсэнгүү. Сандархсан хэсэг байсан. Бид нар ямар физикал байгаа шүү дээ, тэ. Энэ нэвтрүүлэг угаасаа ингээд сургаад байна. Чи хэрэлдээд байгаа бол хүний нүүр лүү хараад хэрэлдэжээ. Болио өгөө. Хүлээ алдаж болохгүй шүү.